нэвтрүүлгийн ерөхий ивент итгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тогломтой шоколад. Ивент итгэгч бяцхан урсын эрүүл арчилгаа Мале Мале. Нэвтрүүлгийн ивент итгэгч хаанч хизээж уухад өгөмжтэй Cubus Go. Хаанч хизээд уухад өгөмжтэй би бол Cubus Go байна. Нэвтрүүлгээ үзэж байгаа хүмүүстээ арай мэндийг хүргэж байна. Хүмүүстээ ингээд бүгдээрээ дараагийн авьяаслаг хөөрхөн бяцхан найзтайгаа танилцъя. Сайн байна уу? Сайн. За хин гэдэг вэ нэ? Гомор. Гомор. За гоморлоо дээш гараарай. За хиднээс та юм бэ? Танаас та. За хөөх гоморлоо энэ чиний толгоон дээр байгаа зүйл чинь юу юм бэ? Титэм. Хий авчихсан юм. Хийж. Хүүхдүүдээ гоморлын толгоон дээр байгаа зүйл чинь гүнжнэрийн зүдэг зүйл мөн биз дээ? Тийм гинэ. Манай найз чи ямар хөөрхөн харагдж байна. За ямар авьяас үзүүлэх вэ? Дуушлаг гонсог. За найз маань өөртөө гоё ихтгэлтэй чанга ярил шүү заа юу. За. Тайзан дээр гараад сандарч болохгүй шүү заа юу. За. Айстоо сайн мэн. За ингээ Кубсков найз нь гарын билгийг өгж байна. Баяр таа. Үхтүүдээ хөөртөм хөөрхөн гүнж маань тайз руугаа явлаа. Хамтдаа түүний авьяасыг харцгаая. Ирээдүйд олон хүнийг эмчлэх юмч болох мөрөөдөлтэй гомарл өнөөдрийн нэвтрүүлэгт оролцохоор хүрэлцэн иржээ. Авьяасаа сайн үзүүлээрэ амжилт хүсье. Сайн уу? Сайн. За, танилцъяна за хин гэдэг вэ? Гомарл. Биднээс та инэ за? 5 настай. За, найз маань 3 найзтай болон хүүхдүүдтэй ямар ямар авьяасыг үзүүлэх гэж байна? Хей. Дуу шуулаг онсог. За тэгвэл одоо сандралгүйгээр тайван гоё чангаар дуу шүтгээ хүүхдүүдэд үзүүлээрэй заа юу. За. За эхлээд найзууд нь дууг нь сонсъё. Нэ за намай караарэ наданс тогол цурия хүмүүсэ бидний хараарэ хурдан бүчгэ бүжи алтнаамаа андрэг Оо имэтэга би харла Оро бүгдийг суугаан Өлөө эрт бослоо Нэзан намайг хараарэ Наданс тогол цурия Хүмүүсэ бидний хараарэ Өрдөн бүжгэ бүжи А манай нэт чи ямар хөөрхөн гүнчиг харагдж байна те? Аа. Өстой гоё харагдаж штий нэ за. За одоо шүлгээ уншаарэ. Хавртаа би нэтлэн та хамдах гада тоглон та усны шуу гутан та уран зэлхий харан та. Одоо чи ямар илэрэл болж байгаа вүлээ? Мэдгүй нэ за. Мажуга ямар илэрэл болж байгаа вүлээ? Та чин намар шүү дээ. Аа. Алтан навч хийслээ дээ гэдэг тий. Тий. За, одоо нээцгээ бүгдээрээ өнсгийн татхуу. Тий. Аа тий. Мөнгө усан дээр мөнгө аяа тэр үвэ. Сар. Супен. Тий. За, өөр өнсгөн үү? Байн. За, таалгаарай. Ягаан байсан ягаа өхөн сон тэр үвэ. Цэцэг. Мөнгө. Хэл. Супер. Ух, яаж юм нэг юм биш энэ бид туу. За, өөр дахиад онцгоно уу? Баггүй. Баггүй юу? За, тэгвэл бүгдээрээ авьяаслаг нээцгээе. Дараагийн үедээ оруулъя, тийм үү? Тэгээ. Ингээд бүгдээрээ авьяаслаг мөндөг нээцгээе. Азыг үрд болно да. Өрьяа. Нээцүүд аа, азыг үрд болно да. Тавтай мөрөл. За, нээц мэн азыг үрд болонгийн дөрмийн мэдгүү. За, энэ хүрдийг эргүүлэн тийм ээ? Би яах ёстой вүлээ? Хариулна. Яг үнэ суман дээр таарсан асуултанд хариулах хэрэгтэй шүү дээ. За нээ за хүртээ эргүүлээрэ. Чүү. Химбэ? Мишель. Мишель. За найз нь Мишелийн асуултыг уншиж өгье. Туулайн үр төлийг юу гэж нэрлэдэг вэ гэсэн байна. Туулай гэдэг амт мэдгүй нээ за. Идэн. Ямар амт мэдгүй лээ? Туулай. Идэн ч гэдэг те. Аха. За тэгвэл туулааны зулцгийг юу гэдэг юм бэ нээ за? Хөөрхөн туулай. Зүтээ! Бүгдээ найз маань асуултанд амжилттай сайн хариуллаа. Ингээд найздаа би өөрийнхөө дуртай Cadbury талантай шоколадыг өгж байна.
За найз удаа. Ингээд бүгд дээрээ авьяастык нээцгээе. Тайзан дээр нь иргэн өрье. За одоо ингээд бүгд дээрээ авьяастык нээцгээе. Ивент итгэжийн гарын бэлгүүдээр шагнай. Шидэд дайрцгийн дотор бэлэг гарч ир. А би та бид үгүй. Бөн! Авьяастык багцуд нэвтрүүлгийн ивент төч хаанч хизээ дуугаар тохиромжтой. Гүбс гүвийг найздаа бэлгэж байна. Бяцхуурсын эрүүлэр сарчилгаа малаа малаа! Мөн айгалтай амттай гайхамшигтай бэлэгтэй Cadbury тоглоомтой шоколадыг бэлгэж байгаа шүү найзаа! Нэвтрүүлгийн маань зорж ирсэн хөөрхөн бяцхан гүнжтэй маш их баярлаа! Найздаа хад жаргал эрүүлийн их сайн сайхан бүхний хүсч байна! Баярлаа! Халбагдаад 7-оор хөгжүүлсэн тавлаарай. Халбагдаад 7-оор хөгжүүлсэн тавлаарай. Амтд орё улаан буудаа шилжих нүртэй Cadbury шоколад. Үлэг гүрүүлийн тоглоомтой хамт амтлаарай багчуулаа. Cadbury Ricketless. Супер нимгийн орё шинээр ирлээ. Халбагдаад 7-оор хөгжүүлсэн тавлаарай. Халбагдаад 7-оор хөгжүүлсэн тавлаарай. Амтд орё улаан буудаа шилжих нүртэй Cadbury шоколад. Үлэг гүрүүлийн тоглоомтой хамт амтлаарай багчуулаа. Cadbury Ricketless.